Здравствуйте, уважаемые Сайн байцгаана уу эрхэм телезрители. хүндэт Неожиданно үзэгчдээ. Манай бүс возникла нутагт цагаагаар в гэмт регионе дулаарч талбайн ажлаа эхлүүлэх начало боломжийг активных бүрдүүлнэ. работ Ийхүү по этому 2026 участку. оны То газар есть тариалан способствует цэцэрлэгжүүлэлтийн фактически улирлын началу талбайн үе албан так ёсоор называемого эхлэж полевого байна. Та периода бүхэндээ энэ жилийн талбайн трудово-огородного ажлаа сезона эхлүүлж байгаатай нь хувийн зүгээсээ баяр хүргье. Талбайд Чем всех гарахаас өмнө бид поздравляю. үргэлжлэгээ При этом бүрэн хочу дуусгах заметить, что ёстой. мы должны с вами Үргэлжлэгээ нь также үдэж гисэн бас арчилгаа хэрэгтэй поставить гэдгийг мартаж в болохгүй. ближайшее Тиймээс время үргэлжлэгээний тухай продолжим яриагаар говорить. Именно нэвтрүүлгээ с этого мы начнем эхлүүлцгээе. сегодня разговор. Итак, мы с вами Өнөөдөр бид завершаем холууны посев төрлийн десантных культур. ургамлуудыг үргэлжлүүлж суулгаснаар үргэлжлэгээ шаардлагатай бүх ногооныхоо үргэлжлэгийг дуусгах юм а. Ингээд холууны төрлийн 5 ногоо болох холуу өөрөө, хургангуй буюу кабачок, түүний овгийн цукини, тэгээд тарвас амтдгуй болон патиссон зэрэг ургамлуудын талаар ярилцсанаа. Эдгээр 5 төрлийн ургамлыг манай нөхцөлд ургуулах бүрэн боломжтой. Хамгийн гол нь ойрын өдрүүдэд үргэлжлүүлж суулгаж амжаарай. Тэгээд гадаа ил талбайд энэ янзаараа дулаарах юм бол 6 дугаар сарын 5-наас 10-ны хооронд суулгах юм шүү. Цаашдаа хүүтрээд байхгүй гэдэгт би итгэж байгаа. Сорт болон гибрид үрийн тухайд хүмүүс өөрсдийн дуртай үрээ худалдаад аваад тариарай. Хамгийн гол нь аврах том хэмжээтэй холуу ургуулах гэж улаарад байх хэрэггүй. Ойролцоогоор 3-аас 4 кг жинтэй сортууд зөндөө байгаа. Жишээлбэл дээшээ ургадаг алтан лир буюу золотая груша, конфетка зэрэг сортуудыг сонгоход сайн ургаж сөгөн шүү. Мөн яагаад ч юм хүмүүс холууны төрлийн ногоо патиссоныг тэр болгон тариад байдаггүй. Уг нь даршилж хэрэглэж болдог, хуурга хийхэд нэн тохиромжтой, сонирхолтой аж тустай ургамал. Сортын хувьд бидний эртний танил болсон дискийг тарьж ургуулж болно. Мөн сүүлийн үед бутан хэлбэрийн сортууд ч гарч ирсэн байлаа. Энэ бол зонтик сорт. Бутлаж ургадаг болохоор танай талбайд бага зай ажиллах боломжтой. Ер нь патиссоныг мандалд ургуулаарай гэж зөвлөх байна. Талбайдаа эхлээд нэг ургамлыг тариад үзчих. Ер нь холууг нэх олон тариад байх шаардлагагүй шүү дээ. Харин хургангуй буюу кабачокыг нэг дор ядаж 2 ургамал тариалаарай. Нэг нь энгийн хургангуй 100 ургуулж хүнсэндээ хэрэглээд байж болно. Харин хоёр дахьыг нь цукини сортын хургангуй тарьж, цукини нь бараан зузаан хальстай. Өвөл 2-оос 3 дугаар сар хүртэл хадгалж хэрэглэж болдог онцлогтой ургамал. Тиймээс өвлийн цагт махан таташ хийх зэрэгт хольж хэрэглээд байхад тохиромжтой. Харин ердийн хургангуйг бид зун, хоол эсвэл икра хийхдээ нугаш болгон ашигладаг билээ. Одоо бүгдээрээ суулгах савныхын тухай ярилцъя. Холуу болон патиссоныг 1 литрийн багтаамжтай савнд суулгах шаардлагатай. Учир нь эдгээр ургамлууд нь богино хугацаанд томорч ургадаг юм. Харин хургангуй, тарвас амтдгуйг 300 мл багтаамжтай ёроолдоо нүхтэй ийм аяганд суулгаарай. Суулгах хөрсний тухайд өмнө нь хэлж байсан шимт бэлэн хөрс болох травиаттаг ашиглаж болно. Амьд хөрс гэж нэртэй. Энэ шимт хөрсийг би энэ жил туршиж үзэж байна. Бусад төрлийн ногооны үргэлжлэгийг хийхдээ ашиглалаа. Маш сайн үр дүнтэй болохоор та бүхнийг ч бас дуршаад үзээрэй гэж зөвлөмөр байна. Таравитан бүх төрлийн ургамалд шимт хижөөлөх зорилттой ийм хөрстэй. Мэдээж заавал үнэтэй бэлэн хөрс авалгүйгээр хямд төсөр аргаар өөрөө шимт хөрс хийчих боломжтой. Тэгээд холууны төрлийн ногоонуудад тийм хөрс нэлээд их ороод байхгүй. Хөрсөө бэлтгэхдээ 1% нь ялзмаг, 3% нь хар шороо байхаар хольж шимт хөрс хийдэг юм. Харьцаа нь 3-ыг харьцах 1 гэсэн үг. Үргэлжлэгийг соёолж гарч иртэл нартаа газарт тавиад дараагаар нь хүлэмж эсвэл үргэлжлэгээний хүлэмжиндээ хийж гинэ. Энэ хүрээд бидний холууны төрлийн ургамлын тухай яриа өндөрлөж байна. Бид үргэлжлэгээ бэлдэх, үргэлжлүүлэх үеэ өнөөдөр дуусгах юм талбайн ажилдаа хийгээ гарна. Талбайн ажилдаа гарахын өмнө үргэлжлэгээнүүдийнхээ арчилгааг бид мартаж огтоос болохгүй билээ. Та бүхэн харж байгаа бах. Улаан лоолын соёолж яагаад ингэж өндөр ургаад байгаа тухай би ярьж өгье. Үүнд хэд хэдийн шалтгаан бий. Мэдээж үргэлжлүүлсэн хөрсөн дагуулгадж байгаа. Азотын хэмжээ нөлөөлсөн, азотын бордоо ингэж өндөр ургахад нөлөөлдөг юм. Азот бол ургалтыг дэмждэг гол элемент шүү дээ. Хоёрдугаар дасгалгааны температур хэд халуун байх буюу 25-аас 27 хэм байхад үргэлжлэх нь тохиромжгүй. Гол нь 22-оос 20 хэмтэй байх
багтал хангалттай байдаг. Гуравт гэрэл дутагдах явдал. Гэрэл хайж өндөр ургах тохиолдол байдаг. Тиймээс үргэлжлэгээ нар сайн дусдаг цонхны давцсан дээр байрлуулах хэрэгтэй. Тийм боломж байхгүй бол зориултын нэмэлт гэрэлтүүлийг ашиглаж бас болно. За нэгэнд ингэж өндөр ургасан үргэлжлэгийг бид яах ёстой вэ? Энэ үргэлжлэхийг ихэд ил талбайн улаан лойлих. Тэгэхээр эднийг 5 дугаар сарын 20-оос 25-ны орчимд гадаа ил талбайд нуман тулгуур хатгаж бүрээсээр хужиж суулгах хэрэгтэй болно. Тэр хүртэл үргэлжлэгээ маань хэд томорч хөгширч магадгүй. Тиймээс 1980-ад оны үед Америкийн ургамал зүүж Мит Лайдер маш олон шинэлэг аргуудыг амьдралд нэвтрүүлсэний нэгийг туршиж үзье. Үргэлжлэгээ хэд өндөр ургасан тохиолдолд энгийн хайчаар навчны үзүүрийг тайрах хэрэгтэй. Навчийг бүтнээр нь биш зөвхөн үзүүрийн хэсгийг хэсэгчлэн тайрах юм а. Ингэж хайчилснаар ургамал нэмж өндөр ургахаас илүүтэйгээр ишээ бэхжүүлэн бүдүүрч ургадаг. Би энэ Митлайдерийн аргыг олон жил хэрэглэж байгаа үр дүнтэй сайн арга шүү. Голдуу улаан лойл тариалахтаа ашигладаг арга л да. Чинжүүнд бас хэрэглэж болдог. Гэхдээ чинжүүн барагтай бол улаан лойл шиг ингэж өндөр ургадаг юм а. За дараагийн нэг аргыг танилцуулъя. Энэ бол шилжүүлэн суулгах арга. 300 мл-ийн аягнаас 1 эсвэл 2 литрийн багтаамжтай арай том савнд суулган шилжүүлэх хэрэгтэй. Ингэж суулгаснаар үндэс салаалан ургаж томордог. Ингэж салаалан ургасан үндэстэй соёолжийг 5 дугаар сарын 25-нд гадаа талбайд суулгавал илүү эрт ургац өгөх боломжтой болно. Хамгийн гол нь 40-42 грамын нэгтрашилтай бүтээлгээр хужиж өгөхөө мартаж болохгүй. За эрхэм үзэгчдээ одоо бүгдээрээ гадаа талбайд гарч нэвтрүүлгээ үргэлжлүүлцгээе. Ну, уважаемые садоводы, начинаем активно. За эрхэм үзэгчдээ жимсний мод буцөөгөө арчлах үе маань ирээд байна. Манай альбины мод ингэж харагдаж байна. Өмнөх дугаараараа бид унсан навчсаа хамтдаа цэвэрлсэн. Тааж бас навчсаа цэвэрлэн компост эсвэл парник хийж ирээдүйн бордоогоо бэлдсэн гэдэгт итгэлтэй байна. Харин энэ 7 хоногт бид моддоо цайруулан будах ёстой. Урд жил будсан бол давхардуулан будаж сэргээж цайруулах хэрэгтэй болно. Энэ нь моддыг хаврын хурцнаар нь цохигдож зочрол авахаас хамгаалахаас гадна орчин үеийн цайруулагч будагны найралган дах бодис хортон шавж өвчин эмгэгээс урдчлан сэргийж өвчин үүсгэгчийг устгах ач холбогдолтой байдаг. Хамгийн гол нь зөв сонгож хэрэглэх нь чухал. Энэ бол сайн чанарын шохон будаг агаар нэвтрүүлдэг өвчин хортон шавжнаас сайн хамгаалдаг бүтээгдэхүүн юм а. Доктор сад гэдэг нэртэй бүтээгдэхүүн байгаа. Ер нь зах зээл дээр маш олон төрлийн сонголтоогоор худалдаалагдж байгаа. Та өөр тохирох бүтээгдэхүүнийг зөв сонгож аваарай. Хэрвээ магадгүй бэлэн будаг авахд үнэтэй байвал модны үнсийг шавартай хольж зуураад үрхэж болно. Ер нь энэ бол хамгийн хэмнэлттэй уламжлалт арга л да. Шавар өөрөө ариутгал халдваргүйжүүлийн үүрэг гүйцэтгэхээс гадна хамгаалтыг сайн хийж өгдөг юм. Гэхдээ зориултын цайруулагч будаг тийм үнэтэй байхаа болсон болохоор энэ уламжлалт аргыг хэрэглэх хүн зөвчтэй. Будгаа ингэж найруулан цэцгийн шиг нэгтрэлтэй болгож өгнө. Ингээд энэ будгаараа модны ёроол, иш болон үндсэн том үчрүүдийн уг хэсгийг нь сайн будаж өгнө. Будаж эхлэхээс өмнө ийм төмөр сойз аваад будах хэсгийнхээ холтос өмнө жилийн будагны үлдэгдлийг сайтар цэвэрлээрэ хохурж, хуучирчсан холтос өмнө жилийн будагны үлдэгдэл зэргийг сайтар цэвэрлсэний дараа л будгаа түрхэх юм шүү. То есть зачищаем. И затем уже начинаем. Будахтаа дээрээс нь доош чиглэлтэй будна. Хэцүү зүйл огт байхгүй, та бүхэн ч чадна. Гол нь нар хамгийн их тусдаг өмнө болон баруун талыг нь онцгойлон анхаарч маш нэмбай будах хэрэгтэй. Ингэж байж л модны холтос наран түлэгдэх хагарахаас сэргийлж чадна. Харин хэр өндөр будах вэ гэдгийг та өөрөө шийдээрэй. Манай бүрээдэд нутагшуулсан, гаргаж авсан сортууд гэхэд л холтсон хагарах тохиолдол гардаг тул ийм өндөр хүртэл будахыг би илүү үздэг юм аа. Хэрвээ танай моднууд өөр дулаан бүс нутгийн өөр селекцийн сорт бол нямбаалан зузаан будах шаардлагатай болох байх шүү. Будад дууссаныхаа дараа модныхоо үндэсний тойрог буюу престволны крүүгийг ямжлах хэрэгтэй болно. Би ийм 20 см-ийн өргөнтэй тууз ашиглаад 2 жил болж байна. 30 см-ийн өргөнтэй тууз байдаг гэсэн боловч би одоогоор олж харж амжаагүй л байна.
Энэ 20 см-ийн тууз нь маш сайн үүргээ гүйцэтгэж, өвлийн хүүтэнд хагардаггүй. Ер нь бол шороо мандлаас татгалзаж, ийм тусгай зориултын хүрээлэгч тууз ашиглаарай гэж зөвлөмөр байна. Учир нь шороо мандал услгааны үед амархан угаагдаж задардаг, хэлбэрээ алддаг. Бид ихтэй худалдан ав гэж та бүхнийг ятгахгүй. Та өөрөө л шийдээрэй. Надад лав энэ туузан хүрээ үнэхээр их таалагдсан. Одоо хүрээгээ засаж баг зэрэг шороогоор даруулж өгөх хэрэгтэй. Усаа алдахгүй байх сайн талтай. Ингээд модны үндэсний тойрог буюу мандал бэлэн боллоо. Услгааны тухай ярихад өнгөрсөн намар нилээд шигтэй байсан. Одоо ч чиг хурд ундэс ихтэй байна. Мөн өвөл их зас унсан чиг хангалттай өгсөн болохоор одоогоор нэмэлт услага хийх шаардлагагүй гэж бодож байна. Ингэснээр та мөнгө заваач хэмнэх боломж бүрдэж байгаа шүү дээ. Эцэст нь мод буц сөөгийг бордох шаардлагатай эсэх талаар ярилцъя. Бордохын хувьд бол тийм ээ. Ялангуяа нас бий гүйцсэн ургац тогтмол өгдөг моддыг бол заавал бордох хэрэгтэй. Би минерал эрдэст бордооны оронд өөрийн бэлдсэн компост ашигладаг. Зах зээл дээр маш олон төрлийн минерал бордоо байдаг. Миний сонголт бол өөртөө л зөв юм да. Энэхүү том алюминий мод маань 16 настай болохоор үндэсний тойрог мандалд нь 3% компост буюу бордоор хөрс нэмж өгөхөд л хангалттай. Энэ нь нэг талаасаа бордоо болохоос гадна нөгөө талаасаа өнгөө хөрсийг хучиж, шимт хижээл, ус чигээ алдахаас нь хамгаалдаг. За ингээд эрхэм үзэгчтэй, ирээдүйн ургац жимсний хэмжээ таны өнөөдрийн ажлаас хамаарах тул арчилгаагаа сайн хийх. А сейчас я вам покажу, уважаемые телезрители, как правильно размножить ампельный. За эрхэм үзэгчтэй, одоо би та бүхэндээ саксны гүзээлзгэн буюу ампельная гүзээлзгэнийг хэрхэн зөв үржүүлэх талаар зааж өгье. Ер нь энэ аргаар олон ургамлыг үржүүлж болдог. Хувийн-дах гүзээлзгэн маань 3 дахь жилдээ ургаж байгаа болохоор хэд шигүү болж ургац нь эрс багассан. Энэ нь хөрсний шимт хижээл нь барагдаж дууссан болохыг илтгэж байна. 8 литрийн багтаамжтай хувийн ашиглана. Хувингийн ёроолд агаар нэвтрүүлэх нүх гаргаж өгөх хэрэгтэй. Ёроолд нь ус зайлуулах буюу дренаж хийж өгнө. Дренажинд керамзитыг ашиглах нь хамгийн тохиромжтой байдаг. Ойролцоогоор 2 см зузаантай дэвсэж өгөөрэй. За тэгээд компостоо шигшиж байхад үлдсэн гүйцэд задарч ялзмаг болоогүй органик үлдэгдлүүдийг хувингийнхаа ёроол 10-аас 15 см орчим хийж өгнө. Где-то оставляя сантиметров 10-15 ведре. Энэ нь явандаа задарч бордоо болдог юм. Түүний дээрээс шинхэн буюу шимт хөрс компостоо нэмж өгнө. Почвы добавить. Хувингийнхаа амсар хүртэл дүүргэх хэрэггүй, устгаа хийх болохоор хайлж асгарах эрсдэлтэй. Тэгээд дээрээс нь жижиг керамзитаар хучиж өгөх зай бас үлдэхийг сануулъя. Одоо ургамлаа үндэстэн салгаад авч хогийн ургамлаас нь цэвэрлэхээ мартаж болохгүй, зэрлэгийг нь зулгаачхыг. Ингээд цэвэрлээд үндсэндээ хувингийн буюу ампельний гүзээлзгний суулгац бэлэн болж байгаа юм аа. За одоо шилжүүлэн суулгая. Энэ бас хатсан хэсгүүдийг нь дараа хаажлаад авчихна. Ингээд хувиндаа шилжүүлэн суулгана. Бүх зүйл маш энгийн хөрсөө хуруугаараа тойруулан сайтар дарж нэвтршүүлж өгнө. Ингээд услага хийнэ. Үүний дараа дээрээс нь 1.5-аас 2 см зузаан хэмжээтэй керамзитаар хучиж өгнө. Гэхдээ керамзитаар хучхаа түр азнаарай. Ургамал хөрсөндөө бүрэн дасан зогцож ургаж эхлэхийг нь хүлээгээрэй. Ингээд суулгасан гүзээлзгнээс энэ жил багахан хэмжээний анхны ургац авах байх. Гэхдээ жинхэнэ утгаараа ариун ургацыг 2 дахь жилээс нь өгч эхэлдэг юм шүү. Харин 3 дахь жилээс нь дахин шилжүүл суулгах шаардлага гарах хэсэг нь таны бүрдүүлсэн орчин нөхцлөөс шууд хамаарах болно. Гэхдээ гүзээлзгнийг хувинд ургуулах энэ технологи манай бүс нутагт маш үр дүнтэй тохиромжтой арга гэж би боддог. Учир нь гүзээлзгэн ил талбайд хөлдөх аюултай байдаг бол хувинтайгаа зойр эсвэл подвол өвөлжөөд ирэх жилэн дахиад ургуулах боломжтой арга бол энэ юм да.
Приближается время посева. Парникта өргөст хэмиг суулгах цаг маань ойртож байна. 5 дугаар сарын 5-аас 6-ны хооронд тарьдаг уламжлалтай. Гэхдээ магадгүй нөхцөл байдлаас шалтгаалan 11 хүргэх тохиолдол байдаг. Парник үүсэх буюу задрах үйл явцаас гарах дулаан, хаврын сэрүүн цагт өргөст хэмэхэд хангалттай дулаан өгч байх ёстой. Тийм ч үүрэгтэй. Өнгөрсөн жилийн био төлш буюу компосто би шигшиж дууссан. Ингээд энэ жил бүх хургамалд бэлэн нэмэх органик бордоо маань бэлэн болоод байна. Сонгон сармис байцаанд энэ бордоо туйлын тохиромжтой. Харин луванд бол үгүй. За бас манжин, улаан лойл тойрохтой хөрсөнд баг зэрэг хольж болно. Ингээд мандлууд маань суларч байгаа болохоор засаж амдлахад асуудал гарахгүй. Жаахан засаж сэлбээд хөрс гисгээр эрт ургацын ногоонуудаа эндээ тарж эхлэндэ. Одоо бидний гол ажил бол шинэ парника гисхийг хүлээх явдал юм а. Өнгөрсөн тариалтын үлдэгдэл хоол хийгээд үлдсэн хүнсний ногооны хальсыг хураасан байгаа. Хурдан гисгээхээр бүтээж ус нэмж өгсөн. Одоо үнрээр нь л хайлж гиссэн болохыг нь мэдэж болохоор байна. Ингээд сайтар хутгаж өгнө. Энд зөвхөн навч ургамлын үлдэгдэл галтгооны буюу хоол хүнсний хальс задарч ялзмаг болж байгаа. Энэ эх жил хүртэл ингэж задарч ялзмаг хэлбэрт орох болно. Дараагаар нь би бод малын бууз худалдан аваад дүүргэж өгнө. Малын бууз ургамлын үлдэгдлээс ирээдүйн бордоо ингэж гаргаж авдаг юм да. Парникийн сэрүүн хэсэгт харин би малын бууз нэмж хийгээгүй. Энэ байгаагаар нь тариалтай хийн. Тиймээс л сэрүүн хэсэг гэж нэрлээд байгаа юм. Өөрөөр хэлбэл бууз ургамлын үлдэгдэл задрах явцаас дулаан ялгардаг. Харин энд бол тийм зүйл болохгүй. Халуун болон сэрүүн парник тариалт хийхээр ургамал ногооны боловсрох хугацаа нь өөр байх болно. Дараагаар нь хурааж авахд амар байдаг юм а. Ногоочдоо ийм парниктай болоор өргөс тэмих тарвас, ам тутгуа, патисон зэргийг энэ тариалахаас гадна талбайхан органик хог хаягдал үлдэгдлийг дахин боловсруулж бордоо хийх ашигтай арга шүү. Ургамлын үлдэгдэл энд задарч эргээд хөрсөнд бордоо болон очино. Тиймээс манай бус нутагт жижигч гэсэн ийм парник зайлшгүй шаардлагатай гэж би боддог юм а. В нашем регионе обязательно нужно иметь. Ну и, конечно же, особое внимание. За одоо хамтдаа хүлэмжийн ургамлуудаа анхаарлаа хандуулцгаая. Зарим хүмүүс дөнгөж редис, салаатны навчаа тарьж байхад манайх удахгүй ихний ургацаа авахд бэлэн болоод байна. Би уг нь 5 дугаар сарын 1-нд анхны ургацаа хурааж авахар төлөвлөж байсан ч цаг агарын байдлаас болоод 3 орчимд л ихний ургацаа авах нэ. Жишээлбэл Преста гибридүрийн редис маань айл хэдийн булцуун томорж эхэлсэн байгаа биз дээ. Харин энэ генеральский сорт нь арай том булцуутай болохоор жаахан хожуу боловсрдог олонцлогтой. Мөн ойрын өдрүүдэд Индау сортын руккола салаатны навчаа хурааж авна. Харин салаатны гичийн навчны ургалт нь бусдаас хоцорч байгааг та бүхэн харж байгаа байх. Тиймээс хөрсийг нь сэрэгжүүлж өгөх хэрэгтэй. Би шөндөө бүтээлгээр хучаад өдөртөө услаад ингэж ургуулж чадлаа. Харин хүлэмжийн энэ талд хүүтэнд илүү дэсвэртэй ногоонуудын үрсэлгээг байршуулсан байгаа. За тухайлбал Expedition сортын сонгоны үрсэлгээг гэрээсээ гаргаж ирээд эндээ давьчихсан. Одоо орчиндоо зөгцөөд сайхан ургаж байна. Нийтдээ 84 үрсэлгээ байгаа. Бараг 3 квадрат метр талбайд тариалахад хангалттай хүрэлцэнэ. Харин энд бол Expedition сортын сонгоны үрсэлгээг тусад нь ямарваа нэгэн аяганд ургуулалгүйгээр цаг нь болохоор шууд ил талбайд суулгахаар бэлдсэн суулгацууд байна. Мөн энд үндэст петрушка, үндэст сельдерей болон ишт сельдерейн үрсэлгээнүүд ургаж байна. Энд нэг чухал зүйлийг би сануулan хэлье. Хөрсний хүүтэн доороос нь хайрхаар сэргийлж үрсэлгээнүүдээ би ийм зузаан банзан дээр тавьсан байгааг хараарай. Ингэлж хамгаалж тавьж байгаарай. Учир нь манай бүс нутагт хөрс 3 м хүртэл гүнд хөлддөг юм а. Тиймээс доороосоо их хүүтнээр хайрдаг гэсэн үг. За тэгээд дулаан орж хөрс гисгээр эд нарыгаа гадаа суулгаад оронд нь 5 ширхэг улаан лойлын суулгахаар төлөвлөж байна. Одоохондоо эднэрт гадаа агаарт дасан зогцох болцоог нь олгоё доо. Гадаа харьцангуй сэрүүхэн байна гэж хүлэмжээ ашиглахгүй хоосон битгий орхиорой.
Тэгээд сая гинт сайхан дулаарч ургамлын ургалтыг сайхан дэмжиж байна. Магадгүй айл бүр өөрийн дуршлагаараа улаан лойл чинжүүгээ суулгах цагаа тооволдог байгаа. Миний хувьд бол 5 дугаар сарын 5 орчимд суулгахаар төлөвлөсөн. Түүнээс урьдчилж эдгээр ир тургацын ногоонуудаа хурааж авах болно. Мөн чинжүүгээ бол илүү дулаан дуртай ургамал болохоор нь улаан лойлтойгоо хамт суулгах гэсний хэрэггүй санаарай. Ну и наконец не могу не сказать о грядах, потому что мы их должны подготовить. Одоо мандлуудаа хэрхэн тариалтанд бэлдэх талаар ярилцъя. Юун түрүүнд хавар суулгадаг сонгон, сармис, луун, салаатны навч, эрдийс зэрэг ургамлуудаа зориулан мандлуудаа бэлдэх хэрэгтэй. Би мандлуудаа засаж нэгийг нь улаан өнгийн будгаар будсан их сайхан өнгөлөг харагдаж байгаа биз дээ. Мандлын хөрс хагарсан харагдаж байгаа бол энэ нь хит их чихтэй байгаагийн шинж тэмдэг. Намар орой бороо их орсон, өвөл цас их унсан. Мөн саяхан бороо орсон зэрэгээс хамаарад хөрсөнд чийг их хуримтлагдсан байна. Тиймээс гадаад дулаарч хөрс бүлээсхийг хүлээх хэрэгтэй. Би одоо бас нэгэн алтан дүрм байдгийг сануулъя. Манай бус нутагт энэ алтан дүрмийг заавал баримтлах хэрэгтэй. Нэг төрлийн ногоог нэг мандалд 2-оос дээш жил дараалан тариалж болохгүй. Учир нь хөрсний бичил элементүүд, марганц, цайр, боорыг нэг төрлийн ургамал шавхчихдаг. Мөн ургамлын өвчлөл, хортон шавж ургамлаад агаад хөрсөнд үргэлждэг. Тиймээс заавал сэлгэн тарьж байх хэрэгтэй. Хэрвээ та өмнө нь юу тарьснаа мартаад байвал тэмдэглэл хөдлөөрэй. 1-р мандалд байцаа, 2-р мандалд сонгон гих мэтээр бичээд хавар нь юу тарихад төлөвлөхөд маш амар байдаг юм шүү. Мөн луун зэрэг ялзмаг ихтэй хөрсөнд сайн ургаж, ариун ургац өгдөг боловч ингэж ургасан болцоод ургамал маань удаан хадгалалт даадгүй муу талтай. Тиймээс хамгийн илсрэг хөрстэй мандалд луунгаа тарих хэрэгтэй. Луунгаа ил талбайн улаан лойлтой сэлгэн тарьж болно. Харин сонгон саримсыг байцаатай сэлгэн тарихад нэн тохиромжтой. Одоо юу тарихад төлөвлөж өөрсөлгөө болон шууд үрээр тарих ургамлуудаа хуваарлах хамгийн хариуцлагатай үе гэдгийг та бүхэнд дахин сануулъя. Рассадные культуры. Традиционно в нашем регионе мы с вами достаточно много. Манай бус нутгийнхан төмсийг их хэмжээгээр тариалж хүнсэндээ хэрэгэлдэг уламжлалтай. Тиймээс үрийн төмсөө тариалтанд зөв бэлтгэх нь хамгийн чухал. Юун түрүүнд үрийн төмстэй нь сорт их байх ёстой гэдгийг санаарай. Та бүхэн үзэсгэлэн худалдаа захаа сайн сортын үрийн төмс олоод авчих. Нийт үрийнхээ төмсний 10% нь Гала, Разора, за эсвэл энэ Вега шин сортын эрт боловсрдог төмсийг сонгон тариалаарай. Үлдсэн 90% нь манай бус нутагт сайн ургадаг дунд болцсон, эсвэл дунд эрт болцсон Тулевский, Королева Анна, Памяти Аргачева, Адриатте зэрэг сортуудыг сонгож тариалаарай. За тухайлбал энэ Германы Цуккира сортын дунд болцсон төмс маш сайн ургац өгдөг юм а. Өнгөрсөн жил сонгож авсан үрийн төмсөө торон савнаас нь гаргаж нэг бүрчлэн шалгаж өвлийг хэр сайн давсан болохыг нь шалгаж үзээрэй. Эрүүл булцуунуудаа ялгаж аваад элдэв ургацсахтай гаж хэлбэртэй бол үрийн төмс болох гэсний хэрэггүйг нь ангилаад хайж. Заримдаа ийм өвчлсөн төмс таарах тохиолдол байдаг. Ийм төмсийг зүгээр хайж болохгүй, заавал устгаж шатаах хэрэгтэй шүү. Учир нь хайжих бол бусад газарт өвчлөл тараах халдварын их үүсвэр болдог юм а. Үрийн төмсний булцуу баг зэрэг ногоорсон байвал тун сайн. Энэ нь хортон шавжнаас өөрийгөө хамгаалж байгаа байгалийн зэвсэг юм. Одоо бүгдээрээ үрийн төмсөө дулаан газарт хадгалж ийм цагаан соёо иш ургуулах хэрэгтэй. Хэдхэн миллиметр ургасан үрийн төмсийг хөрсөн суулгахад маш сайн үндэслэдэг. Дараагийн хуулбар нь та 7-оос 10 хоног дулаан газарт байлгаад 2 см орчим урттай ийм соёо үндэс ургуулж гаргах хэрэгтэй. Тэгээд түүнийг хөрсөн суулгахад 20-оос 25 хоногийн дараагаас л ингээд ургаад гараад ирэх болно. Ингэж үндэслүүлж тарих нь 100 богинтой манай бүс нутагт хамгийн үр дүнтэй арга. Харин сортын үрийн төмстэй нь хэд соёолж
Бүр ийм болтлоо үрчилээдсэн байвал яаралтай сэрүүн газарт хийж цаашд ургалтыг нь зогсоож өгөх хэрэгтэй. Чигээ энэ гарч ирж байгаа үндсэндээ өгсөн болохоор ингэж хорчидаг юм үр удмаа үлдээхийн тулд өөрийгөө зориулж байгаа гэсэн үг. Ер нь үрийн төмсийг 12-оос 15 хэмийн дулаантай газар нарны шууд тусгалаас хол байлгах хэрэгтэй байдаг юм аа. Тэгвэл сайн хадгалагдана, сайн соёолно. Мөн суулгахдаа ингэж шийгээ алдсан бол сайн услах хэрэгтэй шүү. Төмсний ургацын 40% нь зөвхөн үрийн чанараас хамаардаг гэдгийг дахин сануулъя. Та юу тарина, түүнийг л хураана гэдгээ санаарай. Энэ үйлрэл тариаланд тань туслах олон шинэ бүтээгдэхүүн гарсан байна. Манай нэвтрүүлгийн албан ёсны ивент итгэгч САДМ дэлгүүрээс тэднийг худалдан авах боломжтой. За энэ бол Удебрай буюу бордоороо хэмээх 100% органик гаралтай бордоо байна. Энэ цуврал бордоог ургамал бүрийн онцлог тохируулан гаргаж авсан сонгон сармис өргөст хэмээх улаан лойл гих мэтээр төрөлжүүлсэн нь тариаланчдад их ач тустай гэдэг нь тодорхой. Энэ жил хэрэглэж үзэн нэг удаа бордоход л хангалттай болохоор суулгахтай бордоод өгөөрэй. Та бүхэн энэ бордооны орц найрлагыг тогтон уншаад таалагдж байвал дуршаад үзээрэй. Тун удахгүй бид төмсөө суулгах болно. Харамсалтай нь үрийн төмс болгон эрүүл байдаггүй. Янз бүрийн өвчин үүсгэгчтэй үрийн төмс байх тохиолдол гарна шүү дээ. Тухайлбал үрийн төмсөө олон жил шинжилж амжаагүй тохиолдолд хөрсний хаг буюу парша өвчнөөр өвчлөх тохиолдол байдаг. Тиймээс орчин үеийн энэ ариутгалын бодисыг заавал хэрэглээрэй. За энэ бол хүмүүсийн сайн мэдэх табу бэлтгэл байна. Уг бэлтгэлийн дараагийн сайжруулсан хувилбар табу трио буюу гурвалсан үйлчлэгээтэй шинэ төрөл нь гарсан байна. Энэ нь мөөгөнцөр болон хортон шавжийн эсрэг үйлчлэгээтэйгээс гадна утсан хорхой буюу праволучникоос маш сайн хамгаална. Мөн пакравитл гэдэг маш сонирхолтой бэлтгэл гарсан байна лээ. Хэрв та үрийн төмсөндөө итгэлгүй олон жил ашигласан бол ийм төрлийн ариутгагч бодисуудыг ашиглаад ургацаа хамгаалах боломжтой юм шүү. За энэ улирлын шинэ бүтээгдэхүүн бол Vega сортын төмс. Энэ нь Razera Galaтай адилхан герман селекцийн эрт болцсон сорт. Манай бүс нутагт эрт болцсон төмсийг нийт талбай хаан 10% заавал тариалах шаардлагатай байдгийг бид мартаарай. Vega сорт нь цардууллаг чанар нь дундаж боловч манай цаг уур нөхцөлд маш сайн зохицсон сорт. Сайн ургац өгнө гэдэгт итгэлтэй байж болно. Эдгээр шинэ бүтээгдэхүүнийг та бүхэн манай нэвтрүүлгийн хамтран ажиллагч САДМ сүлжээ дэлгүүрээс худалдан авах боломжтой. Сонголт тань мэрэгэн байх болтугай. Хэрхэн үзэгчтэй биднийг 5 дугаар сарын амралтын өдрүүд хүлээж байна. Баярын өдрүүдээр цаг агарын мэдээгээр бол таата тогтун байхаар байна. Тиймээс эдгээр өдрүүдээр талбайдаа итгэвчтэй сайн ажиллаад өгөхийг уриалмаар санагдлаа. Та бүхнээс ирж байгаа хамгийн гол асуулт бол эрт ургацын ногоонуудаа хизээ тарих бэ гэсэн асуулт байна. Миний бодлоор хөрс хараахан хангалттай гисээгүй байгаа болохоор 7 хоног хүлээсэн дээр болов уу. Харин Улаан Үд хотын Аршан Ягара Шишкова зэрэг нарны тусгал сайн харьцангуй дулаан газруудад сонгон сармислуунга тариад эхлэж болно. Гэхдээ заавал бүтээлгээр бүтээгээд өөхөө битгэх юм артаарай. За бусад газрын хувьд 7 хоног хүлээгээд хөрсөө сайн гисэж дулаарсны дараа тариалдаа эхлүүлцгээе. Та бүхэндээ талбайн ажилд нь бүтээмж өндөртэй, сэтгэл өөдрөг байхыг хүсэн гэрвэ.